төлөөлөгч та бүхэндээ баярлалаа. Бид хөтөлбөрөө зочны цагаар үргэлжлүүлэх гэж байна. Манай студиэд нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлын төлөөлөгч байгальмаар үдэ оролцож байгаа. Урилга хүлээн авч хүрэлцээс нь баярлалаа. За баярлалаа. Маск авсан дээр хаа хүмүүстээ бас мэдээлэл өгсөн та бүхэн баярлалаа. За удахгүй ер нь хэдхэн өдрийн дараа бид нар бас олон улсын эмчүүдэд хэрэг хамгаалах хэрэг тэмдэглэх гэж байгаа. За энэ үйл явдлын холбоотлон ер нь бид өнөөдөр Монгол улсад эмчүүдийн мандал ямар хэмжээнд байгаа юм тийм ээ. Мадгүй улс төр дөрлөж байгаа эмчүүд байна. Үгээр хэлэх тийм ээ. Магадгүй тэр боломж нь юу нэр байгаа юм бэ гэдэг сэдвээр бас хоёулаа ярилцъя гэж бодлоо. Ер нь яг өнөөдрийн нийгмийн онцлог тэр дундаа нийгэмд хэмжээчүүдийн байр суурь тулгамдж байгаа асуудлаа бид нар хэрэг шийдвэрлэх боломжтой байна гэж тайлхв. За эмчүүдийн эрхийг хамгаалах өдөр одоо хэд өдрийн дараа болох чинь нийт нийслэлийн эмчүүдэд мөн эрхтэйчүүддээ ч гэсэн баярын мэндийг одоо уриалж өргье. Тэгээ өнөөдөр бид нар яг цаг үеийн ингээд эмгтээчдийн нийгмийн оролцоо тий. Ялангуяа энэ шийдвэр гаргах төвшөнд эмгтээчдийн оролцооны тухай ингээд сэдвүүд өндөгдөд байна. Өнөөдөр Монгол улсын тухайд бол зүгээр би өөрийнхөө судалж мэдсэн хүрээнд ингээд харахад бүс нутгийн хэмжээнд бол эмгтээчүүдийн болон хүйсийн гендерийн тгшээдлийг хангасан байдал нь ерөнхийдөө боломж юм. Бас Азийн улсууд дотор нэлээд дээгүрт хангагдсан улс гэж явж байгаа. Хууль тогтоомжийн хүрээнд ч гэсэн зарим нэг заалтыг эс тооцвол яг хууль эрхсэн хүрээнд нь энэ гендерийн оролцоог нь хязгаарласан ч юм уу тийм юм бол бараг байхгүй гэж хэлж болно. Гэхдээ бодит амьдрал дээр бас яг энэ эмгтээчд олон эрэгтэйчүүд эмгтээчдийн нийгмийн оролцоотой холбоотой ярихаар нэг заавал эрэгтэйчүүд ч гэсэн эмгтээчүүд ч гэсэн дуу хоолойгоо хүргээд ингээд өөрчлөөд сайжруулад явах зүйлсэл байгаа гэж бодож байгаа. Би нэг зүйлийг сонирхаад асууя. Эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр гэдээ ярихаар энэ өөрөө нөөд гендерийн тгш байдал чинь нөлөөлөд байгаа юм шүү. Яагаад л тэгэдмээ эр эм хүүс тэрийг ялгах хэвээр байдаг юм асуулт бас гарч ирдэг л дээ. Жилийн жил гардаг. Та энэ дэр ямар байр суурь? Харин тийм ээ. Тэгээд бид нар бас ингээд ингээл ярихаар нөгөө хэд феминист ч юм шиг тий. Тэгээд ялангуяа эрэгтэйчүүдийн нэг хэсэг эсрүүлсэлтэй тулгарладаг л да. Өнөөдөр Монголд дээд үсрэл эзэмшиж байгаа хүн эмэгтэйчүүд олон байна. Бид нар одоо эрэгтэйчүүдээ бодмоор байна. Тэгэхээр би энэ дээр яг эсэргээр юм хэлэх гээд байгаа. Өнөөдөр та хүүхдтэй баг тий. Би бас эрэгтэй эмэгтэй хоёр хүүхдтэй л тий. Би ингээд надаа эдийн засгийн болон бусад боломж нь ингээд хомсмол байгаад аль нэг хүүхдтэй л их сургуульд оруулах боломжтой бай гэж бодъё тий. Тэсэн тох бол би хэрвээ охноо иш хүүгээ их сургуульд оруулж ивэл өнөөдөр Монголд эмэгтэйчүүдийн эрх хангаж байна. Тийм байдалд очлоо гэж би дүгнэнэ гэж өөртөө бодоод байгаа. Тэгэхээр энэ нэг жоохон зөрчилдөд байгаа юм шиг санагдаж байна. Харин тий яагаад та заавал хүүгээ гэж гис гэж асуух гээд байна шүү дээ. Сайн яа. Тэгэхээр харин ингэдэг байхгүй юу? Эмэгтэйчүүдийн эрхийг хангах гад аав олгоод байгаа юм биш үү? Олгоод охноо аав ээж хоёр нь ингээд их сургуульд явуулаад байгаа юм биш үү гэдэг байна. Эсвэргээрээ энэ нийгэмд эмэгтэй хүүхдэд эмэгтэй хүнд хатуу болохоор эцэг эхчмлээ ерөөсөө хүүхдэл бодож байгаа шүү дээ. Тэгэхээр хүүхдтэй илүү эмэгтэйгээ илүү нөгөө ялгаа тэнд байгаа болохоор тэр сүр шалтгаан нь тэнд байгаа. Ялгаа байгаа болохоор охин нь эхтэй сургуульд оруулаад эрэгтэй хүүхдтэй болохоор за тэгээд өөрийгөө болгоод явтаа гэдээсэн байна. Хэрвээ энэ нэг үнэхээр ялгаагүй гэдээ одоо зарим хүмүүс хэлээд байгаа шиг байсан бол хин одоо чадвартай ч юм уу одоо хөвгөө ч юм уу явуулах л байсан байгаа даа байхгүй. Тэгэхээр өнөөдөр яг ийм адилхан сонголтын өмнө аав ээж ямар ч аав ээж ирсэн. За хамгийн сурлагтай нь явуугээ охинч манай охинч хүүч хамаагүй гэдэг ийм шийдэл төрж чадах юм нийгэмд очил энэ дээр гендер ялгаа байхгүй нийгмийн оролцоод их шангагчээл гэж би харах гэдэг. Магадгүй эмэгтэйчүүд манлайлж байгаа бол тухайн нийгэм илүүтэй энэрнгүйч гэдэг юм уу илүү зөвч гэдэг юм ингээд харах улс орнууч байдаг. Гэхдээ өнөөдөр эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэл улс орны хүчилтэр нь яаж нөлөөлж байгаагаас шалтгаалаад энэ асуудыг бас ярих хэрэгтэй байна тийм үү? Ер нь эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэл өнөөдөр би яг нэвтрүүлэгт орох гэж болохоор хэдэн тоо хэмд бас удалч шинжилж харлаа л да. Монголын статистикийн тоо баримтууд бол яг л бүс нутгийн дунджаар л бас явдаг юм байна. Өнөөдөр эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлийн түвшин бол эрэгтэйчүүдээс үл ялэг бага байна. Гэхдээ яг адилхан ажил хөдөлмөр эрхэлж байгаа мөртлөө дунд цалингийн хэмжээ нь яг адилхан ажил хөдөлмөр эрхэж байгаа эрэгтэйчүүдийн дунд цалингаас ажилтны жилээр нь тэр тооцоогоор 100 сая төгрөгөөр доогор салбарын онцлогч байгаа бох ийм нэг байдалтай. Дээр нь удирдах төвшөнд аваад үзэхээр дунд төвшний удирдах төвшөнд бол эмгтээчүүд эрэгтэйчүүдтэй оролцоо бол нэлээд гайгүй хангагдсан. Одоо бол дунд төвшний одоо менежер удирдах төвшний ажилтны 33% нь эмгтээчүүд хувийн хөвшөлтөд ажиллаж байна. Гэтэл яг нөгөө нэг шийдвэр гаргах төвшөнд
томоохон компани 100-аас дээш ажилчинтай томоохон компани захирлуудын дунд аваад үзэхээр 17% энэ төр байгаа юм байна. Тэгээд нэг нь бол яг нэгэнд хөдөлмөрлөлтийн талаас нь авч үзвэл ийм юм байна. Тэгээд олон улсын хэмжээнд ингээд яхаар нэгнэм байха олон улсын валютын сангийн одоо захирал Кристин Лагард гэдэг хүний нийтлэг бий уншижсэн. Тэгээд энэ дээр бол хэрвээ өнөөдөр дэлхийн бүх улс орнууд эмгтээчүүдийн ер нь хөдөлмөр эрхлэлтийн зах зээлд гендерийн ялгаатай байдлыг арилгаад тэгш оролцоог нь хангаж чадвал өнөөдрийн дэлхийн эдийн засгийн тэр чигээрээ 35% өсөх боломж байна. Тэгээ энийг бид нэгтээ нэг өдөр энэ дотор нэг жилийн дотор хийх ямарч боломж алга байна. Энийг бий болгохын тулд бид нэг удаа хугацаанда нийгмийн хин хэмжээгээ өөрчлөх энэ эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлтэд хандаж байгаа нийгмийн ойлголтыг зөв болгох энэ ажлуудыг сонин гэрлэх ажлаас эхэлж ажил явах юм байна. Хэлсэн байдаг. Тэгээ өнөөдөр бол түрэн бас хоёлаа хуулийн эрхцэн зохицуулалтын тухай ч гэсэн хүндсэн. Яг үндсэн хуулиараа эмгтээчүүдийн юм хөдөлмөр эрхлэлт энэ төрийг эртэчүүд ажиллах хэмжээнд авч үзсэн улс орны 88 улс орны юм байна. Гэтэл л нөгөө нэг тийм бусад хуулийн зохицуулалтаар хөдөлмөр эрхлэлтээр нь жоохон төлөмиг хандж байгаа юм уусыг аваад өгсөн юм бол тэгэхээр бас нэг 30 дуус орон байх чинь тийм ингээд өнөөдөр ганц Монголын ч асуудал биш энэ хөдөлмөр эрхлэлтийн гэдэг зах зээл дээр гендерийн ялгаатай байдлыг боттой өршчил байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нэр бас хөлийн звшөөрөөд өөрчлөхийн тулд төрийн бодлого нь энийг л чиглүүлж мандалж явах хэрэгтэй л гэж би бодож байна. Тэгэхээр эмгтээчүүд мандалыг одоо нийгэмд илүүтэй их байлгахснаар илүү байлгахснаар тийм ээ. Нийгэмд үзүүлэх хэрэг нөлөөлөл нь та сая олон улсын шигээр дурдлаа шүү дээ. Тэгвэл бидэнд Монголд өнөөдөр тийм ээ бид эмгтээчүүдээ мандалаа гаргасан. Мандалд гаргаснаар өөрөлдөх бол илүүтэй их одоо боломж олгосноор ямар эрэг байр талууд бий болох вэ? За энэ дээр ингээд судалгаа аваад үзэхээр мэдээж одоо мандал ялангуяа дээд түвшинд шийдвэр гаргах бодлогын шийдвэр гаргах түвшинд эмгтээчүүдийн оролцоо өсөд ирэхээр нийгмийн асуудлууд давтаа шийдэгддэг судалгаанд тэртээ тэргүй байдаг. Тиймээл улс төрөх оролцоог нь хангаад өгөхөөр нэл ясан дэлхийн банкны олон улсын банкны судалгаанд. Тэгээ би нэг жоохон үлэг болсон юм болохоор ярмааг байна. За сэргээрээ энэ юм яриад унахаар манай сонгогчид иргэд маань юу гэдэг вэ гэхээр өнөөдөр одоо шийдвэр гаргах түвшинд байгаа эмгтээчүүд энэ гэр бүлийн хүчирхийлэл бусад одоо хүүхдийн юу гэдгийг асуудлуудыг ингээд хөндөж авч үзээчээгээд энэ бодтой асуудал эрэгтэйчүүдийн биш эмэгтэйчүүдийн асуудал юм шиг ингээд нөгөө тийш нь савж авч авчих гэдэг байхгүй юу. Тэгэхээр би таны асуултанд шал өөр өнцгөөс хариулна. За. Юу вэ гэхээр эмэгтэйчүүдийн энэ манлайл ингээд яхаар эдийн засгийн нэг төр нөлөөтэй нэг өөр нөлөөтэй байгаа нь тодорхой харагдчихаа. Дээр нь нэмээд энэ эмэгтэйчүүд өөрсдөө нөгөө эрэгтэй хүнийхээ одоо гэр бүлийн харьцаанд дотор бол нөхрийнхөө үрж байгаа эдийн засгийн одоо ачааллаас нь хуваалцж байгаа байхгүй юу? Тэгээ хуваалцах юм боломжууд гарч ирээд одоо бол нийгэм бол ингээд нэг яг хав шилжилтийн Монголд ч байна, дэлхийн түвшинд ч байна. Гэхдээ яг чиг хандлага нь юу вэ гэхээр гендерийн тгшвэдлийг хангаад нийгэмд их оролцоо харилцдаг нь эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай адилхан байх тусмаа л босрол нийгэм одоо боломжийн тгш хүртээмжтэй байдал нь хангагдсан ийм нийгэм лөө чиглэх юм байна. Гэдэг хандлага руу яваад байна шүү дээ. Тэгэхээр эмгтээчүүдийн энэ оролцоог шийдвэр шийдвэр гаргах түвшинд оролцож байгаа боломжийг хангана гэдэг юм. Эсвэргээрээ эргэжтэйчүүд та нарын төлөө хийж байгаа асуудлаа гэдгийг одоо ялангуяа залуучууд ойлгосоо гэж байна. Өөрөөр хэлбэл заавал нийгэд маллах гэдэг байгаа ч юм бус улс төрч маллах гэдэг байгаа юм бол эмгтээчүүдийн одоо тийм ээ оролцоог нэмэгдүүлснээрээ нийгмийн анхаарчдад нэгж болох өрх гэрт хүртэл тэнцвэр байдал үүснээрээ дэвжих тэр боломжийг олгож ирдэг. Өөрөөр хэлбэл зөвхөн нөхрийнхээ цалин гараад байх юм уу эмгтээчүүд гэсэн орлоготоор амьдралаа явах тэр боломжийг л нэгдээд гэсэн. Тийм. Үг. Тантай саналэг байна. Яг одоо таны асууж байгаа иргэдийн хурлаар соёло жишээ аваад яри. Би ягаад ийшээ ороод ирэнгөл өөрөөр таны тэр нэг эмгтээчүүд гэхээр л зөвхөн нийгмийн асуудлыг шийдэх гэдэг юм гэхээс илүүтэйгээр өөр боломжууд иргэдийн хурлаар харах юм бол ямар боломжууд байна? Иргэдийн хурлын төлөөлөгчийн ажлыг хийгээд одоо энэ жил одоо сонгуулаар хурал маш шинжлэхдэг баг. Тэгээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг бол амар миний хувьд зүгээр ингээд өөрөө төрчлөгөөс харахад хурлын гишүүнээс ч илүү тийм хариуцлагатай хүмүүсийн амьдралд нөлөөлөх үйс ийм
шийдвэрт оролцох боломжийг олгодог юм хариуцлагатай ажиллаж бодчих. Өнөөдөр хурал дээр шийдэгдсэн асуудал, тэргүүлэгчтэй хурал, чуулган дээр шийдэгдсэн асуудал, одоо хог аяглалын асуудал юу ч вэ? Маргааш нь шууд ингээд хэрэгжиж эхлэх, тэрийг нөгөө хороод хэсгээ ахлахч гээл шат шатны төрийн одоо орон нутгийн захиргааны байгууллагууд биелүүлэх гээл ингээд явдаг баг. Тэгэхээр энэ болгонд энд хурал сууж байгаа төлөөлөгч үр хавьслаа бол өндөр. Тэр ч утгаараа би энэ нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралдах одоо гендерийн тгшөөдлийг хангах тал дээр улс төрийн намууд манай сонгуулийн тухай хуульд ч гэсэн энэ бодлогын жоохон дэмжлэг өгөөд илүү эмгтээчүүдийг одоо дэвших хэрхийн хангах тал дээр нь ажилласаа гэж боддог. Тэгвэл өнөөдөр энэ улс төрийн намын хувьд ч гэсэн иргэдийн хүсэж байгаа тэр айтуудаа амьдрах орчныг нь бүрдүүлэхэд яг тэр орчинд нь амьдарч байгаа амжиргаанд эмгтээчүүд бид нар чи айгүй тийм прагматик хүмүүс шүү дээ тий. Бидний одоо санал бодол хүсэлт гэдэг бол айгүй дэм болон шүү. Бити өрсөлдөгч гэж хараарэ л гэж улс төрд явж байгаа эмгтээчүүдэд ялангуяа хэлмээр. Таны саний хэлсэн үрэс нэг үнэхээр одоо анхаарлаа татчихсан тий. Их хурлын гишүүн гэхээс илүүтэйгээр нийслэлийн иргэний хурлын төлөөлөгч байна гэдэг бол улам бүр хариуцлага. Үнэхээр Монгол Улсын Хүн Амын талын сөүлийн өмнө нийслэл хоттой байгаа юм чинь. Түүнээс илүүтэйг хариуцлага бас нийслэлийн иргэний төлөөлөгчийн хурлын төлөөлөгчд бас үүрдэг байх гэж бодож байна. Яг энэ хурлаа харах юм бол ер нь тэр гендерийн байдал юу хэр мэдээд үгүй. Альва асуудал тэр мэ хандах эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ялгаа юу хэр ажиглагддаг юм. Энэ бас их сонирхолтой ингээд манад бол одоо нэг 45 төлөөлөгчийн 10 төлөөлөгч нэмтэй төлөөлөгч байна. Тэгээ нэмтэй төлөөлөгчдийн тэр төлөөлөгчийн ажлаа хийж байгаа байдал ингээд хурц зүйл янз бүрийн танж байгаа байдлыг харахаар айгүй тийм бодиттой хөрсөн дээрээ болсон байдаг. Иргэнээс сонгогдсон тойргоос ирсэн санал хүсэлтийг бол маш нэхур хойноос нь хөөцөлдөж явдаг. Ийм хандлага л харагдаад байна. Хоёрдугаарт нь нийслэлийн эрдэнэ хурлын төлөөлөгч шин нөгөө давхар нийслэлийн харьяа газруудын одоо удирдлагын төвшөнд бас ажиллах юм боломжууд байдаг л да. Нэлээд олон ирэх гарч байгаа намын төлөөлөгчд бол тэгж ажиллаж байгаа. Тэгж ажиллаж байгаа төлөөлөгчдөө ч гэсэн ингээд харахад эмгтэй хүнд ингээд ажил даатгахгүй дараг нь ямар ч байсан санаа амор байхаар байгаа даах. Нүгдүүл маань хариуцлагатай. Асуудлыг жижигэн жижиг гэж голохгүй. Нэг том амбицлахгүй ч гэсэн алдаа гаргахгүй ингээд яваад байгаа. Гэтэ би энэ дээр амбиц гэдэг үгийг бас өргөөр нь хэлмээргүй байна. Эсэргээрээ би залуучуудаа, залуу эмгтээчүүдтэй одоо бол амбицлах цаг шүү. Энэ эмгтээчүүдийн нийгмийн оролцоог хангахад бид нэр дуурч явахгүй бол дараагийн үедээ бид нар чинь бас нэг тийм боломжийг нь олох үүрэг хүлээсэн нэг үе байгаад байна. Миний хувьд ч гэсэн эмгтээ квот байгаа л дэвш хэрхэн олдолт төлөөч басан гэдэг утгаараа энэ дээр дуурж явъя. Нийгмийн оролцоо хэн эмгтээчүүдийн гендерийн оролцоо гэдэг чинь харин зөвхөн нэг феминизм яриад байгаа юм биш. Одоо өдөр тутмын яг нөгөө хүүхдийнхээ асуудлыг, боловсролынхаа асуудлыг амьдрах орчноо сайжруулахад энэ тулд таны хүсэлтэд хилээд байгаа, гомдлоод байгаа тийм асуудлыг шийдэхэд гендерийн оролцоо зайшгүй юм шүү гэдэг л энийг бас хэлмээр байна. Олон улсын чиг хандлагч гэсэн тийм л юм л та. Сүүлийн үед л одоо нөгөө нэгэн үндэсний байгууллагаас ишүүлсэн байгаа доктортой өгсөлийн 17 зорилтын дотор энэ төсвийн төлөвлөлтийг хийхдээ хүртэл гендерийн мэдрэмжтэй төлөвлөлт хийгээч гэсэн асуудал тэмдэгдэж байгаа байхгүй. Тэгээ би бас нэг олон улсын байгууллага дээр ингээд сургалт аваад байж та. Айгүй надад сонирхолтой санагдсан юм юу вэ гэхээр хот дээр ингээд өгчлөлтийн асуудал хийхээр яригтахаар ингээд хүмүүс ингээд тоглоомын талбай байгууллаа ингээл сасны шийдэмэд байгуулал ингээл төвчлөөд өгдөг гинэ ямар ч улс орнд адилхан гэж юм. Тэгэд тэрийг нэг ингээл гендерийн өнцгөөс нь аваад үзэхээр ихэнх төвчлөлтүүд эрэгтэй хүмүүст зориулт хийсэн байдаг гэж шүү. Гэтэл бол эмэгтэй хүмүүс шин сан характерын үед хувьд жоохон өөр штэ. Тэнд үеийнхээ 10 хүрэхгүй насны охтууд нийлээд айл гэрчлж тоолох ч юм уу тийм боломжийг нь хангаж тэнд зөвчлөлт хийх хэрэгтэй байгаад байгаа байхгүй. Тэгээд тэрэнд нь зориулсан төсвийн төлөвлөлт бас явж явах хэрэгтэй болчих. Энэ бас манай боловсролын салбарт айгүй бид нар бодлоготой хамааралтай асуудал. Ганцхан үлэмгийн талбай ч юм уу сасны талбай хийгээд байх биш. Тэнд бас эмэгтэй хүүхдүүд ингээд тэнд нийгмийн харилцаанд орох тийм найз нөхдөдтэйгээ тоглох. Одоо бие тамир спорт ч гэсэн яг тийм бүх чиглэл гендерийн мэдрэмжтэй л Тантай бас би дээр нэг ярилцахад хотын дөрвөн асуудлаар ярилцчих санаж байна тийм ээ. Америк нэгдсэн улсаас Японд ажиллаж сурч байсан хүний хувьд гэдэг. Магадгүй яг тухайн улс орнуудад энэ гендерийн асуудлыг хэрхэн яаж ярьдаг. Өнөөдөр бид нар магадгүй тийм ээ Монголд л бид ингээл гендергээ яриад байдаг. Улс орнууд ер нь асуудал ер нь яаж хамтж байгаа юм. За Ази орнууд бол өөрөө айгүй онцлогтой шүү дээ. Эцгийн эрэгтэй уламжлалаараа ингээд амгаалж ирсэн ийм нийгмийг бид нэг хөвчүүлээд ирсэн. Монголчлгаагүй, Япончлгаагүй. Яг гендерийн оролцоогоор аваад үзэхээр бид л Японыг бол гендерийн оролцоо
эмгтээчдээ оролцоог хангах тал дээр төрийн бодлого нь жоохон хоцорч явж ирсэн ус гэж дүгнэв. Шууд тол хэлээ. Би өөрөө их сургуульд жишээл инженерийн чиглэлийн сургуульд ингээд багшаар ажиллаад ингээд улсынхаа сургуульд ороход тухайн үед Японы улсад яг миний одоо энэ инженерийн чиглэлийн улсын сургуульд багшилж байгаа нийт багш нар эрдэмтдийн 0.2% нь л эмгтээ хүн байж ирсэн. Шахуу байгаа даа байхгүй. Тэгээ би ороод ингээ хичээл заахаар оюутнууд нь бүгдээр эрэгтэй хүмүүс байдаг. Тэгээ тэр эрэгтэй хүмүүс чинь нөгөө эмэгтэй хүнийг Японд бол жишээлбэл ээжээрээ аягүйх төсөөлдөг. Тэгээ ээж хүний хамгийн гол чухал үүрэг ойрол чинь нөгөө асрах, халамжлах санаа тавих шүү дээ, тий. Гэтэл би ингээд очиод багшлахтаа нөгөө хүмүүс багшид чинь бас хайрцангуй оюутнуудаа ингээ чиглүүлнэ, өдөрдөн манлайлна. Тэнгүүд тэд нэр ингээд бүр ингээд жоохон шоконд орох байдал ч энэ төр ажиглагдчихвэл шүү дээ. Тэгэхээр энийг бол ганц би яриад байгаа юм биш. Ер нь Японы засгийн газар шигсэн сүүлийн үед аюу мэдрээд ийм гендерийн оролцоог хангах яам бодлогын яамч байгуулж байгаа. Дээр нь нэмээд эмэгтэйчүүдийнхээ хөдөлмөрийн засгийн оролцох бодлогыг хангахаар бодлон шийдвэрүүд гаргаж ийн л даа. Жишээл эмэгтэй ажилчныг авал тухайн аж ахуйн нэгжид татварын өмнө төзөөлөгч юм уу те. Эмэгтэйчүүдийг ингээд хэрвээ цэсэрлэгт хүртэл хүүхдээ авахтаа аавч хоёр нь хоёулаа ажиллаж байгаа тохиолдолд давуу эрэгтэйгээр хүүхдээ энэ цэсэрлэгт авдаг тийм улсын цэсэрлэгт авдаг байх ийм систем. Тэгээ энийг бас Японы эрэгтэйчүүд маш их дэмжиж байгаа. Би түрүүнийхээ хариултаа уяад хэлэхэд өнөөдөр Японы нийгэмд өмнө нь бол ээж нь гэрийнхээ ажлыг хийгээд хүүхдээ өсгөөд аав нь ингээд гадаа ажил хийгээд цалин олоод ирдэг гэсэн юм. Тэр нэг хүний цалингаар амьдрахад айгүй хэцүү тийм өрсөлдөөнтэй нийгэм бий болж байгаа болохоор Японы гэрэл болоогүй залуучууд бол эхнэрээ сонгохдоо шалгуур үзүүлдэг мэдээж хүн лимчин тавьж байгаа. Тэн дотроо бие даасан мэрэгжил эзэмшсэн хүмүүс гэж гарч ирээд байгаа. Тэнд нь юу вэ гэсэн чинь сувлэгчийн мэрэгжилтэй. Японд бол жишээл сувлэгчин бол айгүй хөдөлмөрийн цац өндөртэй боломж ондсэд. Эсвэл одоо төрийн албан хаагч ийм ихтэй хүмүүс сумаар байна. Доктортой байна. Цалин орлогын хувьд ингээд адилхан үр хүлээмээр байна. Тэгэхээр ийм байдал би бас цаашдаа манай Монголд ч гэсэн айгүй гарч ирж байгаа гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр ийм цагч байгаа болж байгаа шиг байна. Бас нэг имийг цаавал хэлмээр санагдлаа. Өнөөдөр эмэгтэйчүүд маань одоо юу гэдэгтэй уламжлалт Азийн ёсөнчлийн дагуу ингээд хүүхдээ өсгөх, гэр бүлийн ажил хийх ингээд давуу эрхтэйгээр мөн илүү өөрөө цаг цагийг зарцуулж ингээд оролцож ирж байгаа байх гэж бодож байна. Би ч гэсэн тийм. Гэхдээ боддоор ингээд судалгаагаар аваад үзэхээр нийт гэр бүлийн ажилд зарцуулж байгаа цаг нь монголчуудын хувьд 19 оны үндэсний статистикийн оргины судалгаа байсан байгаа хаа. Эрхтэй хүнээсээ нөхрөөсөө илүү 3 дахин илүү цаг зав зарцуулж байгаа байхгүй. Гэтэл энэ хөдөлмөрийг бид нар өнөөдөр үнэлж чадчихна тий. Тэгээ энэ хөдөлмөрийг би бол усаас шилжүүл үнэлээд цалин өсөхийн үг гэж хэлж байгаа юм огт биш. Би бол ер нь хэдийгээр ардын намаас нэр төвч сонгоцсон төлөөлөгч ч гэсэн эсэргээрээ энэ халамжийн бодлогоос нийгмийн хөгжлөлд татгалзах ёстой гэсэн гэдэг байр суурин дээр байдаг хүн л тий. Тэр утгаараа аваад хэлэх юм бол эсэргээрээ төрийн бодлого нь л тэр гэртээ илүү цаг цагийг зарцуулаад байгаа эмгтээчүүдийн хөдөлмөрийг хөнгөлөх эрэгтэйчүүдийн оролцоог илүү гэрийн ажилд оролцох оролцоог нь хангах тал дээр дэмжих бодлого байх хэрэгтэй гэж бодчихно. Өнөөдөр Улаанбаатар хотод 12 наснаас доош насны хүүхдтэй эмэгтэйчүүдэд хөдөлмөрийн цагийг 1 цагаар богиносгосон байгаа бох тийм. Сахдаргын дэмжлэг хийсэн. 20-ны үе. Би нэг яагаад аавууд нь өхгүй байгаа мэй гэж яг бодогдчихсан байхгүй. Аа хүн ч гэсэн илүү 1 цаг богинохон ажиллаж явж болно шүү дээ тийм. Энэ чинь яг цаад утгаараа удаа хугацаанд нөгөө эмэгтэйчүүдийн карьерт нь нөлөөлөд одоо төлөвлөлт нь нөлөөлөд өсөж дэвшигт нь өөрлөлт байгаа байхгүй. Дээр нь тэтгэврийн насн дээр ч гэсэн ингээл ярихад манай улс төрчид бол ингээл тэтгэврийн насыг богинсгох тусмаа сайн гэсэн нэг жоохон хандлага байдаг л да. Тэгээ эмэгтэйчүүд бол жишээл 5 жилээр эрт тэтгэврт гарч байгаа шүү дээ. Тэгээд эн чинь ингээд эмэгтэйчүүдийн дэмжиж байгаа юм шиг мөртлөө өнөөдрийн цаг үед бол олон улсын чиг хандлага харсан ч залуучуудын одоо энэ сэтгэлгээний онцлогийг харсан ч гэсэн жоохон байж боломгүй гендерийн ялгаатай шийдвэр байгаагаараа санагдаад байна. Би танд нэг юм хэле та ажил олгогч байлаа. Таны эрэгтэй эмэгтэй хоёр ажилчны нэг нь 5 жилийн дараа адилхан настай мөртлөө 5 жилийн дараа тэтгэврт орно. Нөгөөдг нь 10 жилийн дараа тэтгэврт гарна гэвэл та ажил олгогчийн хувьд 10 жилийн дараа тэтгэврт гарах эрэгтэй хүндээ илүү боломж, илүү сургалт
илүү одоо ментор хийж авч явах нэгтэй. Их мэдчил ингээд тэтгэврийн нэшлэг гэдэг чинь эсрэгээрээ бас нэг. Тэгэхээр энэ нэмийг би ганцхан юм дээр нь бас нэг ганцхан хувь тогтоомж хязгаарлалтын хүрээнд бас яримаар байна. Нийгмийн асуудал бол айгүй тийм уялдаа холбоотой комплекс юм учраас бүх юмтай нь уяад одоо энэ бол нийгмийн даатгал нь бол бүх юмтайгаа уялдахал байх л та манай системийн хүрээнд. Тэгээ шийдэд явах хэрэгтэй. Тэгэхээр энийг бас бид нэр цаашдаа бол энэ гендерийн асуудлын тухайд уламжлалт нийгмийн хэм хэмжээ хүлээлт эмэгтэй хүн ямар хүн байх ёстой гэдэг хүлээлт хэрэгтэй хүн ийм байх ёстой гэдэг хүлээлт эмэгтэй бүх химиг ингээ балансчлуулаад тэгш байлгаад жигд болох боломжийг залуу үедээ олох ийм бодлогын шийдвэрүүдтэй л гаргаж явсан гэж бодож байна. Одоо 38 болох чуудтал бод бол яаж ч сонгуулийн тухай хууль нь бид нар шигсэн ярьж байгаа юм. Эмэгтэй квотыг бас бид 20-30 гээд болгох хэрэгтэй гэдэг зүйл ярьсан. А гэтэл квот тогтоож байгаа нь өөрөө юм чинь нөгөө гендер тэгш бус байдлыг чинь хангаад байгаа юм биш үү? Яагаад зал квот тогтоох гэж? А хэрэв квот тогтоох бол бүр эмэгтэйчүүдээ сонгохгүй байна гэдэг ийм шалтгааны улс бас квот яриад байгаа шүү дээ, тийм ээ. Ер нь Монгол ардын нам энэ дээр ямар байр суурьтай байгаа юм бол? Энэсл эрдэнэ төлөөс шин хуралдах Монгол Ардын намын бүлгийн дэд дарга ажлыг би нэг 3 жил гаран хийж л байна л да. Тэр намын бодлого гэхээсээ илүүтэй бодлого бол бас их нэлээд дэд түвшинд яригдэн штэ. Зүгээр миний хувийн бодлого гэдэг Монголын одоо улсрийн өвгөн хүчний хувьд Монгол Ардын намын одоо зүүнний төвийн үзэл нь яаж яваасэ гэж боддог вэ гэхээр энэ дэр би эрэгтэйчүүдээ ялангуяа улс төр дэва эрэгтэйчүүдээ өнөөдөр энэ нийгэмд байгаа тэнтэй яг адилхан одоо цуг 10 жил цугэсэн ч болж байна. Эмэгтэй хүн та хэргийн хооронд энэ улс төрөх оролцоо уралц зэрт ингээд өдий төвшөнд ирэх хүртэл давж гарсан бэрхшээлүүд тис ондоо байгаа юм шүү гэдэг. Нэгдүгээрт ойлгоос гэж бодож. За хоёрдугаар өнөөдөр манай улс төр маань өөрө бохир байгаа даа. Бохир гэх юм уу таашаа ано бидний бодож байгаа IDL юмнаас өөр байгаа даа байхгүй. Жишээлбэл улс төрд бол хүрээлэлтэй байх ёстой. Санхүүгийн чадвартай байх хэрэгтэй. Одоо намд бол жишээлбэл олон жил байсан байх хэрэгтэй. Тэгэхээр намын ажил гэдэг нь олон нийтийн ажил байгаа байхгүй. Гэтэл энэ олон нийтийн ажилд цаг зав зарцуулах боломж эмэгтэй хүнд, хүүхэдтэй гэр бүлтэй эмэгтэй хүнд хэр их байх вэ? Тэгэл ерөөсө гараанаас эхлээд энэ улс төр гэдэг чинь эмэгтэй эрэгтэй хүмүүсийн хооронд өөр ялгаатай байгаа байхгүй. Тэгэхээр энэ гарааны ялгааг ойлгохын тулд тодорхой хэмжээний квот тогтоож өгөөд ингэж явах юм дээр гоншигнах шаардлагагүй л гэж хэлмээр. Энийг бол хийх ёстой л юмнууд юм. Дээр нь нэмээд бас эрэгтэйчүүд би бол нэг сонгуульд эмэгтэй хүн эмэгтэй сонгогч эмэгтэй төвшөлтэй дэмждэггүй штэ гэдэг манай одоо журмын өвтчихсэн хүмүүс хэлдэгтэй эсрэгээр гэж бодоод байгаа. Гэр бүлийн өвчрхил энэ асууд масуудал хүн гэдэгт эмэгтэй гişүүдийг л ингээд яагаад гэдэг. Гэтэл л яг бодит амьдрал дээр шийдвэр гарах төвшөнд хүчтэй байгаа яг тэр шийдвэрийг гаргаж байгаа хүмүүс нь өнөөдөр эрэгтэйчүүд байдаг байхгүй. Тэгэхээр гэр бүлийн өвчрхил, ажлын баримтлах, бэлгийн дарамт гэх мэтлэн ийм одоо манайхнаар уламжлалаар бол эмэгтэй хүмүүстэй холбоо улс төрд яваа эмэгтэй хүний асуудал гэж хэлэхэд байдаг зүйлүүдийг эсэргээрээ эрэгтэйчүүд танаар шийдэж чагаа шахах ёстой гэж боддог. Тэгээ энэ бол бас олон улсын хэмжээнд ч гэсэн me too he for she хөрөлөл эрэгтэй хүмүүс нь өнөөдөр эмэгтэйчүүдийн гендерийн тэгш байдлын төлөө дэмжиж хамтарч ажилласаа гэсэн уриалгын дорд нэгдэж явжээ. За яла тав чи яаж ярилцлага цаг өндөрлөлтөө? Аа охид залуус эмэгтэйчүүдтэй хамтарч юу хийхийг хүсэж байна вэ? Би зүгээр нэг баярлаад өнгөрөх гэж бидний эрхээ хамгаалах өдөр гэдээ дуурхаас илүүтэй бид юунд дээр анхаарах хэрэгтэй юм бэ? Би зүгээр ээж хүний хувьд зүгээр залуу ээжүүд ер нь ээж нартай хэлэхэд бид нар одоо асуудлыг өглөөргаар нь шийдэхин тулд хүүдээ их анхаарал тавьж үзэх хэрэгсэл гэж хэлнэ. Би өөрөө ч хүүдээ ер нь хүүдээ бүр баг янз бүрийн иймэрхүү нийгмийн томоохон асуудал бол нөгөө баг нас өсвөр наснд нь төлөвссөн зан характер тэгээд ерхий усралт ямар суур юм болгож байгаа шалтгааллах юм хэсэг нь өндөр шүү дээ. Тэр утгаараа ээж нар яг энэ гендерийн ялгаатай байдлыг арилгахад хүүдээ нөлөөлж анхаас нь явах ёстой. Тэрнээс чи ирэх юм болохоор өөлж болохгүй шүү дээ гэдэг үг хүртэл цаанаа тий магтаад байгаа юм шиг мөртлөө дэрэгдэн байгаа их чиг нь тий жишээл эмгтэн үйлч болно гэж хэлж байгаа хэрэг эсвэл ялгаа үгүй биш ингээд ганцхан үгэнд хүртэл маш гүн үнзгий илэрхийлэлд байна л да.
тэр бүхэндээ анхаараасай. Тий, анхаараасай. За, баярлалаа. Нийслэлийн эрдэм төлөвлөгч, уралдаан төлөвлөгч байгаад маа энэ цагт орслоо. За, өнөөдөр яаж ч одоо монголчууд энэ нийгэмд эмгтээчүүдийн мандалаар хэрэгтэй байна гэж дуугарч байгаа энэ цаг үед бат эмгтээчүүд мэн лидтэй хүчрэх байх хэрэгтэй, зоригтой байх хэрэгтэй, хэлийг гэсэн санаагаа хэлдэг байх хэрэгтэй тийм ээ. Бид үнэхээр одоо энэ гэр бүлтэй гүйцэтгэдэг үүргээ улс оронд оруулах заашгүй шаарлаг байгаа шүү гэдгийг хэлсэн бид энэ өдрүүдэд дуугарах хэрэгтэй байх гэж бодчихэд танд их баярлалаа. За, баярлалаа. За, анхаарч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа.